Оросчдын маань өрсөлдөн өнөөдөр 4 дахь өдөртөөгөө залгаж байна. Шинэ өглөө, шинэ сарилт, шинэ боломжуудыг авчирдагтай адил бидний шавж, улам бүр ширөөсч, сонирхол нэмэгдэж байна. Өнөө өглөөг хамтдаа алтан түрүүгийн өрөөнөөс эхлүүлцгээе. За өглөөний мэд. Дуулж бүжиж чадахгүй байх. Мөнгө өснө гэдэг чинь 21,000 төгрөгөөр буцаад авчмаар байдаг. За шүлэг өмш. За яа тий шүлгэлэн. Яг нөгөө намайг оюутан байхад намайг тэгдэг байсан. За алтан түрүү юунаа ингэж орсон гэхлээр би хүмүүлийн сэтгүүл зүйн ингэж орсон гэсэн. За тэгвэл бичдэг шүлгнээс нэг уншчих гэдэг. Тэгэхээр нөгөө яруу найрагч сэтгүүлч хоёр чинь шал тусдаа хоёр өөр ойлголт л та. Тэгээд би бол шүлгэн бол бичиж мэдчихгүй чадахчгүй байх. Түүнээс биш би бол шүлгэнд бол үнэхээр дуртай. Тэгэхээр нэг бодсон юм байна. Миний хамгийн хөндлөж явдаг нэг яруу найрагчийн гой шүлэг байна. За яадаг юм яадаг. Мөн дөрөв чамгүй яадаг. Тэгэл мөн дөрөв хамаагүй авъя. Шиг. Надад 1000 чухал байна шүү дээ. Ер нь бол асуудал байх шүү ер нь. Тэр чинь нэг жоохон гурил авсан шүү дээ. Тэгээ тэрэндээ бас нилээд юм хийсэн. Тэгээ үлдэгдэл нэг жоохон гурилаараа ингээд сайхан бовон харилаа. За тэгээд гамбар ичлээ. Энийг одоо гоё юу болгоно? Сэндвич. Тэгээ нэг бүтээгдэхүүнүүдээс манай одоо нэвтрүүлгийн ерөнхий ивент хийгч Big Family-гийн ийм гоё нэг будаанасаа би нэг сонгож өчтөр хэрэгэлсэн нэгийг сонгоод хэрэгж болно гэдгсэн шүү дээ. Тултал нь хэрэгж болно гэд. Тэгэхээр нь дөрвтойхон сайхан будаа агшаасан. Тэгээд нөгөө ясныхан шулсан махаараа будаатай уурга хийц байгаа. Тийм бүр амар хүсдэг юм билээ шүү дээ. Тийм ямар ч рекламд хоёроос шаардлага байхгүй. Энийг бол одоо байнгын хэрэглэмээр юм байна. За харахад үзэмжин ч айгүй зүгээр өчтөр айгүй гоё яасан те. Миний муу энэ лечо. Зүр үнэхээр бүхнийг хийж ин. Тэгээд дээрэс нь эдрийн амт чанар нь бүр үнэхээр гоё юм аа. Би тэгтээ яг үндэ бол амьдрал дээр энэ лечог бол нэг хэрэгэлдэг биш шүү дээ. Одоо харин яг хэрэгжилж үзмээр санагдчихлаа бүр ингэ айгүй гоё юм байна. Энд чинь ингээд шпагент ч орчд юм байна, хоолнд ч гоё өнгө нэмчд юм байна. Тэгэл дотор нь ингээл бүр бүх төрлийн гоё амтнууд идэхээр ямар ч тийм нарийн ногоо идэх тийм хүслийн мэдрэмжүүд нэг байхгүй болчихж байгаа. Би өөрөө хоолыг жоохон хитүүлэх гэдэг төрлийн юм байхгүй. Дандаа илүү харахад хайрын хоол гэж бодвол бас тий. Мэдээж нь хош хуутай бол дээл нь хоомхондоо өчч бас болно л доо. За өнөөдөр өглөөний цай амж нэх сүртэй чухал юм ботсонгүй. За тэгээ өдөр нэг ирч хүч авах гад нэг өрөөгөөрөө орж ирж нэг юухан ихэн бас идээд гардаг юм аа. Тэгтээ яг энийг ээжчи. Энэ гамбартаа. За тэгээ энийгээ сайхан битүүмжлээд. Би нэрээ жимс хийдтэй шүү дээ. Тэгтээ яг жимс идэг удсан байна. Тэгтээ яг лечогийнхоо энэнийхэн буйнаар бол гайгүй. Манай одоо зарчд бодол маань уг нь бол өдөр болгон өглөөний цай ингээ өгж байгаа. Даанч би идэж болохгүй байгаа. Хардъя. Алим тэр одоо гой өгөрцгийг л гоё юмуд байна. Тэгтээ яг би тэгээ өөрийнх нь гараар өглөөний цайгаа бол хийчлээ. Тэг ямар тааш тэгээд өөрийнхөө хоолыг идэ дөө. Нөгөө 3500-ийн алдар талхаад хитэнтэй. За миний өмнөөс харуулдаг байдаг хүмүүсээс хэцүү юм а те. Манай казак түмний маань хийсэн талах. Яг нь юу бидний нэрлэгээр бол бурай талах гэдэг л те. Ер нь бол энэ чинь надад их хань болно. Затаасан сайхан таллаа. Тэг өнөөдөр өглөө талхтайгаа хөнгөн би ч өглөө босоод нөгөө зүрх мөрх хуурж идээд байгаа шүү дээ. Өглөө бас тэгтээ арай жоохон чангатаад байгаа юм санагдаад өглөөний цай өөртөө гэдэг үстэй тэгээд хөнгөө лечото талах идээд гараа авчи гэж бодож байна. Гал алдуулахгүй байгаа намайг газар шимийн лечо маань хань болж ин доо. Тэгээд манай янзтай шүл маань бас ерөөхдөө нэг хоолндоо бас амтлагаа журмаар хийгээд идэхээр бас айгу үеиг маань ч бас эрдэстэй. Хажуугаас коллаген тэгж байгаа бас. Эрүүл мэндэ бодоо яваад байгаа шүү дээ би чинь бас.
Golden Gobi-го идэх байсан хүмүүст өгсөөр байгаа дуустай харин. Нөгөө олж байгаа зочин мачин нэг гарахтаа л хөрхөө атаж гараад нөгөө шар говьд таарсан хоёр бүргэдтэй байсан хоёр ахт ингээл өхийн бас нэг ярилцлага хийсэн хүмүүстэй ч бас гарын бэлэг гээл өгчих. Тэгээ өөрөө яг орой зур энэ бол багсаг ноолоод энэ юуг нь бол идэл байгаа. Тэгээ энэ ч гол нь идэх зав өгөхгүй юм ба ш та нар чинь юм ид 1000 төгрөгөөр юм аав гэдэг юм мөртлөө. Тэг яг юм идэх ихлээр идэх зав болохгүй баахан даадгараар болчих юм ш та. Амьдрах гэж идэж штэ энэ ажил төрлөө бүтээхэд бол энэ чинь бас нэг бензин хэрэгтэй үстэй өмдөж байна. Тийм тийм бензиний журмаар л амьдрах гэж идэж байна. Тэгэд юу хог түүж идээд байхгүй хүн шиг. Бид нар тэгээ ер нь юу юм бэлээ дээ. Хүмүүс бид нэр өөрсдөө ер нь бас хэрэггүй хог ер нь их цуглуул тийм шиг санагдаад байд. Дэлхийн дулаарл мулаарл энэ хүлэмжийн хими ялруулахад чинь инфлюенсерүүд чинь айгүй их нөлөөтэй гэдэг байгаа шүү дээ. Хог мог тарихад чинь болсон болоогүй юм сурталчлаад инфлюенсерүүд сурталчлаад тэгээд тэрийг айлын ихнүүд хууртагдаж худалдаж аваад тэгээ амьдрал ахуйд хэрэггүй чанаргүй юм бид нар худалдаж аваад хог тариад байгаа. Тэгэхээр би зүгээр нийгэм зүгээр урайлмар санагдаад байт. Хүн ер нь ямар нэг юм худалдаж авахд ингээ имэрж үзэх ёстой шүү дээ. Нэг бодвол авахд. Тийхгүй энэ уцаар үдж байгаад нэг нөхрийн ерөөхдөө ам панаалд нь оронгуудаа юм худалдаж аваад тохироод байгаа байхгүй. Тэгэхээр ерөн зүгээр худалдаа авалтаас тэр ерөн зүгээр хог ерөөхдөө багхан шиг үйлдвэрлэе гэж энэ ташмд бас нэр 21 мянгаар урайлъя. Ер нь бас босон болоогүй юм худалдаж аваад тэгэл тэр нь чанарын шаардлага чанхахгүй ахуйч нэмэр болохгүй тэгэл хогийн саунд хийгээл бид нар хог их үйлдвэрлээд байна. Тэгээ хогооч ялгаж хийж чаддгүй хүмүүс үйчээс тэгээд хит их хог үйлдвэрлэж яхаар жоохон айхтар байцгаая гэж бас нэр урайлъя нэрээ. Чи би чамайг санд юм аа. Чи энэ хөдөө гадаа тахтай явахтаа нэвтрүүлгээрээс хэлсэн хүүхдийнхаа оймсгийг авч явдаг. Энэ тааж юу? Өсөр хүүхдүүд ч том болчиход ингэ. Хүүгийнхээ аймсыг авч явахаа мартаагүй бололтой. Авч ирсэн гэдгээ харуулах гээл үгийн зөрүүгөө бослоо шүү. Энэ юу вэ? Энэ яг хоо би холын замд өрийн заяг төчнө гэж боддог. Тэгээд яг энийг зүгээр би байнга ингэ цүнхэлж явдаг нь. Наа чи одоо гэрээсээ сая гарахтаа авсан уу? Тий, ер нь сая гарах. Цэвэрхэн юмс. Би ч одоо нэг өгөхгүй танаа хүүчин бас илгээсэн байна. За, аавтаа зөвлөд аав маань мартсан байх. Би яг авчих чамтай. Хүү. Би ер нь сүүлийн бараг 1 жил гэрээсээ ингэж удаа яваагүй юм байна. Хоёр үгээс олдоогүй, гэрээс нь олдоогүй юм гэж. Одоо энэ 10 хоног шүү дээ. Би ч одоо ингэ 4 өдөр болчихлоо. Тэгээд энийг одоо уншихаар хоёр үгээ яг бүр амар санаж ирсэн ба. Яс хэцүү юм шулдаг хүн бэ. Сайн уу? Аава энэ захиа очих өдрийн минь төргий. Энийг яагаад бичих болсон бэ гэвэл таныг хайрладаг хэлэх гэсэн юм. Би танаараа бахархдаг шүү. Хүмүүс намайг тантай адилхан гэхэд надад тань шиг автаатай баярлдаг аа гэж. Би тантай унтахад халуун төөнөж байгаа. Та бит хоёрын аав гэдгийг мэдрүүлдэг. Та битгий үлсөөрөө битгий ядраараа тэмцээнд амжилт хүсье. 2025 оны 4-р сарын 29. Тэнгэр. Хайртай шүү. Аава би танд хайртай шүү.
би таныг санана тэгтээ тиснэ. Та ажлаа сайн хийгээд хурдан ирээрээ. Аава та бидний баатар шүү. Ээж агаа анаа бид дөрвийг санаад битгий уйлаарай. Би ээжид туслаад байж байна. Нэвтрүүлэхдээ ялан шүү. Та чадна. Ханга. Би их сонин хоёр үгээ төрөхөд багыг төрөхөд байл томжилсан. Том тэнгэрийг би төрөхөд түрүүн ч би ярьжсэн ер нь хүүгээ би төрөхөд яг ээж хурж ирэл нэгдүгээр төрөх дээр хурж ирээд намайг хүнсгэд би нэг тийм сэтгэл нэг өгөө тэгж жаад манай аав хурж ирээд намайг тэрсэн чинь би уйлцсан. Би ер нь хүүтэй болох тэр жаргалыг ер нь аавыгаа яг тэгж л мэдэрсэн баг. Тэгээ ээжигээ тэрхэд нэг хуйлаагүй ээжэж эхнэр төрөд хүүтэй болчлоо гэдээ юм ч хэлэхэд нэг сэтгэл нэг тийм ингээд нэг юм эсвэл их бариад исэн баг би өөрийгөө. Тэгээд аав ирээд үнсэн чинь би уйлчдаг юм. Тэгэхээр байхын утгыг ер нь тэгэхэд айгүй ааваасаа илүү мэдэрсэн баг. Тэгээд тэр сонин мэдрэмж төрсөн ер нь За. Чичээ. Яасан хэцүү юм уушвал түүхтүүд. Нэр хөө. Миний өсөж мөсгөл юу ч юм санагдаж штэ. Дараагийн 6 хоног би юу ч идэхгүй байсан чадна. Сэтгэл задлаа. Гүртэй байх гэж ийм сайхан байдаг лөө. Бити ойлараа гэж байгаа юм. Энэ хоёр хүүхдийн баатар нь гэхлээр алдах хэрэггүй, хашрах хэрэггүй, няцах хэрэггүй. Ийм л байна да. Энэ өнөөдрийн чинь юм буруу талах чи яасан амттай байна. Эр хүн бүрийн дотор би гэр бүлээ жаргалтай байлгах ёстой гэсэн тангараг оршдог. Тэд сэтгэлээр ундаг. Тэдэнд ядрах үеч бий. Гэсэн ч тэр бүхнийг ил гаргалгүй инээмсэглэлд ороо нууж явдаг эр хүн та ямар агуу вэ? Чамд бүхнээ зориулах чиний аав, нөхөр, ах, хүү бүгдийг нь хайрлаж, ойлгож, сонсож байгаарай. Тэдэнд ч бас дэмжлэг хэрэгтэй. Тэд ч бас хайрлуулж, халамжлуулах гэж энэ хорвоо дээр ирсэн юм шүү. Хүндлэл, итгэл, халуун дулаан үгс гэдэг эр хүнд амьсгалах агаар мэт чухал зүйл юм. Эр хүн үрээ бодож уйлж байгаа нь хайр, хариуцлага илэрхийлэх хамгийн дээд хэлбэр юм болов уу? Ер нь тэгээд сэтгэл санаа жоохон нэг тиймэрхүү үед бол шоколад идэж бол хамгийн түрүүнд сэргэдэг. Энэ бол нэг төрлийн байгалийн харалтай сэргээш юм да. За энэ дөрвийн нэгийг сонгох алийг сонгох уу? За алийг сонгочмоор л байна да. Яах вэ? За нэг дууга нэг аятайхан дуулчаасаа гэд самбарыг сонгох тийм үү? Өвөл дөрөв дуу гинт орж ирнэ гэдэг бол яг хөө гэтээ би нэрээ бараг ихэнх юу чэжсэн гэхээс илүү нөгөө нэг юу ихэнх нь ерөнхийдөө яг хуу нэлээд гайгүй болгоцсон. Гэхдээ юмыг ээж мэдгүй тухайн үед сандраад буруу одоо хэллэгээр дуулчвал бас болохгүй шүү дээ. Тэгээд баттай ер нь хараад дуулчих дөө л гэдэг дээр ер нь бат цослоо. За ингээд одоо энийгээ хийдээ. Ийм чихэрлэг юмны дутагдалд орсон байсан юм шүү. Нэрсэн битгүй явдсан чинь яг ийдсэн чи ёо. Би тэр эрэхтэй бага шоколад идэж байгаа бас ирсэн байхгүй юу? Ийм гоё. Тэгтээ энэ ямар гоё юм бэ?
Йоо. За худалдаа авалтаа хийхээр гарч гинэ, явж гинэ. Хөө өнөөдөр чинь жоохон салхитай. Хүүтэн байна да. Би бүргэд хармаас санагдаад байхгүй. Алтан дөрөв ах чинь гоё бүргэд харсан юм биш үү? Би ахаа Улаанбаатар хотоос явж байгаа юм. Тэгээ Улаанбаатар хотын 25 дугаар телевиз гэж байдаг штэ. Зурагтаар 25 дугаар телевиз гардаг штэ. Тэрний 21 мянга гээд реалити шоунд оролцоо явж байгаа байхгүй юу? Тэгээ Баян-Улгийн аймгийнхаа нутгийн ард иргэд зан заншил өв соёлыг судлаад ард иргэдтэй танилцаад явж байгаа яхаа. Тэгээ санамсаргүй талбайгаар явж исэн чинь та ингээ бүрэгдтэй сууж харна би танаас яриа авд юм уу гэж бодоод хүрээдэрлээ. За танд хаваржаа сайхан уу? Сайн байна уу? Бүгд телевизээр үзэж бүгд Монгол улсын бүгд ард түмэнд өнөөдрийн баярын өдрийн мэнд хүргэе. Бидэнд одоо тээвэрчдийн 100 жилийн ой болж байна. Тэрний одоо парадн дээр одоо оролцох гээд энд байж байна. Одоо 100 жилийн оюун баяраар бүгд монголчуудын тээвэрчдийн ахмад тээвэрчдтэй баяр хүргэж баярын мэнд хүргэе. Ямар гоё юм бэ? Та бүхэнд баярын мэнд хүргэж бүгд сайхан бүхийг өрөө. Аха. Таны нэр хин гэдэг вэ? Миний нэр Мурахмет гэдэг. Тээвэрчин хийжсэн жолооч байсан. Өнөөдөртөө тэгээд бүргүүд бараад одоо сүүлийн үед тэтгэврд гараад ан хийгээд ингээд иймэрхүү байна. Одоо тэрний юугаараа бүргүүдээ бараад өнөөдөр нэг парадд оролцох гэж байна. Таны бүргэд нэртэй юу? Манай бүргэд одоо нэртэй Хин гэдгийг? Хам балах гэдэг нэртэй. Одоо хэдэн настай бүргэд үү? Энэ 10 настай бүргэд. Одоо эзнээ бол маш сайн мэднэ зү. Мэднэ сайн тань. Бараг хүн шиг ухаантай юу? Тий, хүн шиг ухаантай. Энэ олон хүний дунд явуулж хагаад дуудахтаа яг эзэн дээр ирдэг. Тийм үү. Ямар гоё юм бэ? Сүрдэн бахархам сайхан харагдаж байна аха. Та уртнаас л удаан жаргаарэ. Баярлаа. Их баяр. Аха та надад нэг юм дээр зөвлөгөө өгөөч. Манай нөө одоо шоу маань тэмцээний шоу маань би нөө оролцогч нэгэ танд хэлсэн шүү дээ. 10 хоногт Баян-Улгийд амьдрах байхгүй юу? 21 мянган төгрөгөөр л амьдрна гэхдээ би. Өдөрт одоо 1000 төгрөг үрэх ёстой. Тэгээд танд 21 мянган юу хэр их мөнгө вэ? 21,000 төгрөг гэдэг чинь одоо яах вэ нэ? Одоо тэтгэвэр шүн нэг өдрийн таалах сүүгийн мөнгө штэ. Би тэр мөнгөөр ч одоо дүүн 10 хоног амьдрах гээд байна. Хэр боломжтой бол? Одоо залуу хүнд боломж үгүй дээ. Хөгшүүд болно одоо нэг. Тэгсэн чинь энэ нэвтрүүлэг манаас нөө даалгавартай юм. Тэгээ одоо өнөөдрийн миний даалгавар болохоор би Баян-Улгийн аймгийн одоо ард түмэнд авиасаа үзүүлгээд намайг тэгсэн. За. Хэрвээ авиасаа үзүүлэл хүмүүс надад хандив гэд нэг жоохон мөнгө өгөх болов би ингээ дуудуулвал Өгнө. би энд ер нь дуусан дээрөө би ер нь хаана очиж тэр дуугаа одоо дуулал илүү ард түмэн намаас сонсож надад хандив өгөөд би нөгөө 21 мянган төгрөгийн дээр мөнгөө нэмэх боломжтой бол та энэ дээр ч болно одоо нэг театрт тоглож болно. Болно штэ. Болно. За баярлаа. Би танд нэг зураг авахулж би энэ бүргэд анх удаа харж байгаа. Яста гоё харагдаад байна. Хэцүү байна одоо мөнгө дундраад хэцүү биш. Өнөөдөр юу яана? Өчигдөр тал худалдаж авсан. Тэгэхээр өнөөдөр би 2 шиг өндөг авъя. Тий, өнөөдөр чи мөнгө өсөх даалгавартай болохоор за тэнд л ер нь гол өчөө тавихгүй бол ер нь хэдэн дөрөв босгож авахгүй бол ер нь хэцүүдлээ шүү. Өндөг ямар үнэтэй ягчээ? Өндөг 450. 2 шиг өндөг авчи. 3 өндөг авна гэж байхгүй тий. 104 юм байна уу? Өрнөн помидор байна. Өрнөн помидор харуулж авч авсан. Энэ ганц помидор авчихлаа. Энэ хэд болох вэ? За яа 104 нэмчихэлтэй гэж. Хэднэр болж байна?
600. Өө яасан болов. Ганц 200 төгрөг юм аа. Заавал авах хэрэгтэй гинэ гэж яах вэ? Тэр өргөн фамилиараас нэг явчих шүү дээ. Аат. Эндээс нэг авчих. Тэгэл 100 төгрөг өстэй. Тэгээд дөрмөө зөрчихгүй те. Танд би 1000 төгрөг өчлөө. Өгөөгүй те. 9600. Болно. Бас гайгүй л явж штэ. Гөрсөлтөл явж байгаа юм шүү. Нөөр яаш юм бэ чи? Зүгээр. Яа тийм бэ? Өөрөөсөө харамтлан гэж юу вэ тийм бэ? Тэр чинь тэгээ нэмэр болоод хоол болоо л байгаа зү надад. За яв. Мөнгө өсгөе. Хотын төв рүү явъя. Өлийн төв рүү явж байгаад хүн ам олон байгаа газар л очие гэж бодож байна. Хөл хөдлөмжтэй газар очиж байгаа л одоо. Учир явдлаа өнөө уучрал хэлье да. Одоо тэгээд өвлөгчүүд маань гуйхч байхтай тэгээд одоо дуулаа бүжиглээд одоо тэгээд шүлэг уншаад очино хаалаа. Ямар ч хүн хөдлөмжтэй газар төв рүү оръё. Энэ өндөр хаалчих ёо. Маш имзэг үзэхгүй л гош. За, өлийн төв рүү. Ерөнхий эвийн тэтгэгч эзэгтэй таны эрүүл сонголт. Нэвтрүүлгийн эвэн тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмэн газар шим. Ядаргаар тайлах. Янзтай ясны шүл. Манай эзэгтэй туслах эзэгтэй тос байна. Монголд үйлдвэрлэсэн үндэсний үйлдвэрлэгч компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн омега 3, 6 Е-витаминаар баялаг болохоор хүний нүүр болон нүдний эрүүл мэндийг гоё дэмжиж өгч байдаг. Транс тосгүй, генийн өөрчлөлтгүй ийм гоё бүтээгдэхүүнийг бүх эзэгтэй нартаа санал болгож байгаа шүү. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж Япон эзэгтэй нар хэрэглээд эхэлсэн байгаа шүү. Эзэгтэй таны эрүүл сонголт. Үндэсний брэнд эзэгтэй өргөмлийн тос. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Йоо, хичээлээ гэсэн чи өсөж их юм. Golden Gobi-гийн шинэ шоколад. Амсаад үүдэлтэй. Нэр юм уу? Бэлт чанар. Вау! Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Хайртай хүндээ зориулах хамгийн тансаг бэлэг бол гоо үзэсгэлэнг бүрдүүлэгч Ethabel Cosmetics. La mer qu'on voit danser le long des golfes clairs a des reflets d'argent la mer. Хорин цаг чансан ясны шүл. Амттай, шинтэй, янзтай. За, миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж сансан сэтгэлийн дэвтээгээрээ сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмэн. Газар шим. Хорин цаг чансан ясны шүл. Амттай, шинтэй, янзтай. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч B Family So Tasty. За ямар ч байсан ирлээ дээ.
Одоо хоньны сүүл уг нь авъя гэж бодоод байна. Даанч хуааж өгдгүү л дээ ер нь бол тэгээ одоо яахыг тэнгэр мэдэг. Оо сайн байна уу? Үе сайн баха. Сайн штэ. Хүш аха өчтөр нөө 1000 төгрөг өгөх марцсан мөлий. Өөдөгсөн үү? Тий. Давай. Нөө 1000 өгөх марцсан мөлий. Тэгээд юу одоо тэгж нөгөө гурил дуусахаар дахиад нөгөө үлдэгдлээ авна штэ хаа. Тий. Помидор зарж байгаа юу? Зарж. Нэг ширхэг помидор хідээр байна. Мэдгүй. Грамаар бол 100 төгрөг болох бах тий. Хинээс гарах. Тий. За нэг би нэг помидор нэг ширхгийг авна шүү заяа. За. Хэрвээ хоньны сүүл хэрвээ бэлэн болчих юм бол үгүй өгчих юм бол надад би тэрүүгээр нөгөө саалаа хийх гээд байгаа байхгүй юу. Өөртөө янз янз гэдэг байхгүй юу. Энд янз янз байгаад байна. Одоо юу ч гэсэн ороод үзээтэй. Бүр болохгүй бол хоньны хил авд юм уу? Хоньны хил бол одоо хотод бол 400 төгрөг ч юм уу те. За болий 500 мамзал байх ёстой. А энд бас ямар байх нь. За тэгээд орж аваад юу ч гэсэн болцгоо. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Хүч би аха хоньны сүүл хайж байгаа. Хоньны сүүл хаавар байна. Сайн байна уу? Чи хоньны сүүл байгаа юу? Энэ тог тасарсан юм шиг байна. Өглөөс манай зочдуудаас тог тасарсан шүү дээ. Ус тасарсан, тог тасарсан. Сайн байна уу чи? Салим. Хоньны сүүл хиттэй байна? Нэг зүйл их байна. Аха. 15. Үш ихчээ. Та энэ жижиг сүүлнээсээ ингэж жоохон огтолж өгч болох уу 1000 төгрөгөнд 900 төгрөгөнд тааруулаад. Жохон гэрхтэй юу? Тий, одоо 900 төгрөгөнд тааруулахад болно. Яг нөгөө нэг ханшаар нь яг авах хэрэгтэй байхгүй. Наа чи хэд болж байна? За үзet. 1000 хаана байгаа дээ? Ер нь бол 900 төгрөг байлиг болох гээд байгаа байхгүй. 900 төгрөг. За энэ болно 960. Тий. За магч. За баярлалаа. 960 гэхэр чинь. За. Тэгж болох уу? За та 50 төгрөглөч. Оо за баярлалаа. За баярлагч. Хариулт авлаа бид өнгөцөө. Хариулт авлаа сайхан сүүлийн өөхөө олчлоо. За баярлалаа хчээ. За. Хүш одоо 50 төгрөнд помидор олддог ба одоо. Олдохгүй бол тэгээ одоо яах вэ болоо дөө тий. Яг помидор олдвол би нэг улаан перц шиг юм уг нь хийх гээд байгаа байхгүй. За юу ч гэсэн ороод асууя. Салим хчээ сайн уу? Сайн хчээ. Жижигхэн юм үрлэн помидор агуул уу? 50 төгрөгийн үнэнд таарах үз помидор гэж байгаа юу? Ганцхан ширхэг. Энд вэ шүү дээ. Энэ харж агаад хамгийн жижигхнийг нь олоод авч. За энэ бол энэ яг вэ шүү дээ. Энэ яг 50 төгрөг болно. Энээс жоохон том 100 төгрөг болдог байхгүй хотод. За энд юу болох нь вэ? Энийг хичээ тавьж үзье да. За тэгээ явж байгаад бүр хамгийн юм жижигхнийг нь олж сонглоо яг 50 төгрөгөндөө тааруулаад. Тэгэд одоо хичээд мөнгөний өгөө. За баярлалаа хичээ. Энийг одоо ингээд хатаагаад бүр ингээд хатна штэ. Тэнгүүт нь ингээд перц шиг ингээд бүр жижигхэн тавтаж гэрчээд жоохон гурил холиод жоохон давс хийгээд нэг тийм нунтаг одоо паприкач гэх юм уу те нэг нунтаг нэг тийм юм болно. Тэрийг энэ хоньны сүүлээ нөгөө бүрхэх гээд тахгүй юу? Тэгээд нөгөө нэг током шарчих юм бол айгуу гоё болно. Өстой янз байна. Зарим юм нь бол яг Улаанбаатар хотоос бол хямд байна. А зарим нь болохоор Улаанбаатар хотоос бүр хэд дахин илүү үнэтэй бас байгаад байна. Гэтэ яг судлаад асуусан чинь дандаа Оросоос маш чанартай бүтээгдэхүүнүүд ирж байгаа юм байна. Цаанаасаа эрэхтэй үнэтэй ирд юм байна. Тэгээ өөрөөсөө бас тийм ч мөнгө нэмээд одоо арилжаалахгүй л байгаа юм байна л та. Уг нь бол угаасаа одоо яг анзаарвал одоо хятад бүтээгдэхүүнүүд бол баг байдгүй юм байна. Дандаа Оросын бүтээгдэхүүнүүд байж штэ тий. Тэгэхээр бас аргач юм да. Тэгээ аргагүй штэ энэ олон километрийн заана ажиж амьдарч байгаа хүмүүс чинь хотоосоо тэр олон километр тос бензинээ үрээд хүнсээ цуглуулад ирж байгаа учраас эдгээр ард иргэдэг бол буруудах аргагүй. Тэгээ мэдээж эдгээр чинь хүнсээ авахтаа дандаа бөөндөд авчт юм ер нь ард иргэдэн. Тийм грамын ойлголт бас байхгүй. Тэгэхээр би өөрөө танилцаал ахаа ихчээ наануу цаануу ганцхан ширхэг гэд ингээ гуугаад яг нөгөө нэг ерхий килограмм ч гэдэм үү ерхий хилийнхаа үнээс нь
үнтэй нь яг зэрэгцүүлээд яг ингээд нэг ширхэг худалдааны үнийг өөрөө хэлж өгөөд баг яаж. Сайн энэ бол баг 40 төгрөгч болно ер нь. Ерөөсөө ингэж нэг ширхэг мэрхэг ийм помидор авж байгаагүй. Тэгээд бас сүүлийн үед ч одоо бас хүнсэндээ өөрөө бас нэг явахгүй байгаа шүү дээ би бол. Манай хүү мөөл авчдаг юм. Гэхдээ ер нь миний бодож байгаа яг за тийм байх гэж яг нөө нэг тэдэн ил чинь тэдэн грамм тэгвэл тийм гэж л өөрөө төсөөж бодож байгаа болохоос ш бас нарийн ширийн зарим юм бас мэдгүй л дээ. Гэхдээ миний бүр яг мэддэг юмнууд бол энд ч жоохон үнэтэй байгаа тийм. Би тэр талхаа ихтэй эсгэгчээл нэг 500 юм уу 400 ч юм уу за өсрээд 600 төгрөгөөр авсан бол болох байсан юм. 1000-аар авсан шүү дээ. Тийм үлээ. Гэхдээ яг сайн Орсын сайн эсгэгч байсан л та. За ямар ч байсан өнөөдрийн юм аа бол зорьсон юм аа бол авчлаа. Өнөөдрийн нийгэмд бидний нэг хэсэг өглөө дэлгүүр ороод сагсаад үргэж гардаг бол нөгөө хэсэг нь 200 г гурил нэг ширхэг өндөг хэмжиж тооцоолж зогсноо. 21 реалити шоу нэвтрүүлгээр дамжуулж амьдралын олон өнгийг илэрхийлэхийг зордгийн нэг жишээ нь энэ юм. Гэсэн ч хүн хөдөлмөрлөж чадвал өдөр бүр сагсаа дүүрэн байлгах боломжтой гэдгийг бүү мартаарай. Тий, ер нь бол мөнгө маань нэлээд дундарсан. Ер нь хүндхэн өдрүүд ард үлдээд байна. Тэгэхээр мөнгө өсгөх ийм даалгавар байгаа. Тэгээд энэ Үлгийн хотын гудамжаар холхиж явсан чинь энд яг төвдөл бод ирнэ. Ном унших нь хүмүүст өргөн мэдлэг, соёлын баялаг авчирдаг гэдэг нэг ийм өдөрлөг болж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр гараад чанга аригч маригч бэлэн байгаа юм чинь нэг шүлэг уншчих гэж бодчих. Тэгээд үнэнгээ хэлээд 21,000-д орж ийнөө. Казах төмөө олон минь ээ, баяа үлгичүүдээ. Алтан дөрөвний ерөөхдөө энэ нотог чинь турж өгөх нэ. Надаа нэг 1000 чамаагүй 5 тавдахгүй 10 10 нэг хэдэн дөрөгөөч би ихтэй зүгээр авахгүй. Сайхан гоё энэ номын өдөрлөгтэй холбогдоод сайхан яруу найраг уншиж л та. Өөрийнхөө бас шүтэж явдаг яруу найрагчийн нэг гоё шүлэг байгаа. Тэрийг уншиж гэж бодчих. Гэхдээ үзээд алдъя л та тийм биз дээ. Одоо тэгээд дими шүсээ залгаад яваад ялтай шүү дээ. Ямар нэг юм зүтгэж юм олно үсттэй. Тэгэхгүй одоо тэрхий худлаа ингээд айгаа шүсээ залгаад яваад ялтай биш. Очиж үнэн учраа хэлж байгаа. Надад нэг микрофоны нэг 5 минутын нэг боломж олгооч гэж хэлж байгаа гуйж байгаад. Тэгээд энд бас овоо идв. Хөрхөм хүүхдүүдийн ном унших гэж ирсэн хүүхдүүдийн мөнгийг авах нь хайшаа. Гэхдээ үзээл алдъя. Тэгэхгүй шүлэг уншаад үзье. Боломж олох бах. Даалгаврын цаг эхэллээ. Энэ удаад оролцогч бүр мөнгө өсгөх сорилттой тулж байна. Гэхдээ дөрмөө зөрчих эрх хинт ч байхгүй. Чин сэтгэл зөв арга хоёр байхад өнөөдрийн даалгаврыг өлхөөнд аваад гарна шүү дээ. Арнайс зэрэг жагслыг нарнах гэл болгон тавда журналист Алтан Түрүү агамыз арнайд тавдуулсан саханы төрнөшөв зэрэг жагс нэгэн жолоодгийн жишээ Алтан Түрүү агамыз холцоо хошимэд бэн тамлагын цагийн. Сайн бацгаана уу? Сайн байцгаана уу баяа үлгичүүдээ. Би 25 дугаар сургалтын үеийн 21,000 гэдэг нэвтрүүлэгт ороод Баяа Үлгийн аймагт 10 хоног ийм үүрэг даалгавартай нэвтрүүлэгт орж байгаа. 21,000 төгрөгөөр 10 өдөр амьдрах ёстой. Ер нь өхрийн зүрх авсан нэг 2 төмс маань ер нь одоо ингээд дуусаад мөнгө маань дундраад байдгүй. Тэгээд Баяа Үлгичүүд та бүхэн өнөөдөр ингээд ийм гайхалтай сайхан бид нар ном унших маань улам л багцаар холцоор байгаа энэ үед Баяа Үлгийн тамгын газрынхан маань энэ ном унших энэ сайхан зүйл бас уриалж байгаад нь та бүхэнд бас гүнээ талархал илэрхийлж байгаагаа бас илэрхийлье. Энэ их чухал шүү. Миний амьдралд сэтгүүлж болоход маш хүчтэй нөлөөлсөн нэгэн зохиол бол Джек Лондоны Марти Иден гэдэг ном байдаг. Тэр номыг уншаад би ерөөдөө сэтгүүлж болохоор эргэлзэлгүйгээр ерөөдөө тэмүүлсэн. Тэгэхээр хүүхэд залуучууд та бүхэн маань, эрхэм дүүнер маань, эрхэм найз нар маань та бүхэн маань номтой нөхөрлөж, ном бол ертөнцийг харах цог юм шүү. Хүн болгонтой учирч нөхөрлөж болдгоо ч гэсэн номтой нөхөрлөл та нар маш олон найзуудтай болдгоо шүү гэдгийг бас би энэ дахин хэлхийг хүсэж байна. Одоо би дахиад нэг зүйл хүсэж байгаа. Миний мөнгө дуусж байгаа. Би та нарт авьяасаа үзүүлэх хэрэгтэй. Хүнээс зүгээр мөнгө авч болохгүй гэсэн нэвтрүүлгийн дүрмийн дагуу. Тэгэхээр би яг энэ номтой холбоотой учраас нэгэн гайхалтай яруу найрагчийн нэгэн шүлгийг та бүхэнд уншиж өгье. Тэгээ та бүхний маань сэтгэлд нийцвэл надад 5 тавдахгүй 10 10дахгүй мөнгө хэрэгтэй байгаамаа. За ямар ч гэсэн эхлээд шүлгээ уншия. Соёлын аяа зүтгэлтэн Арлааны эрдэнэ очрын аялгхан залуу нас минь гэдэг шүлэг. Ханилсан нөхрөө би халтрахтан түлхэж явсангүй амтны урдуур орж
алдрын хаалгаар чихэлдэж байсангүй. Аяа миний аялагдхан залуу нас минь. Жарах цагтаа нэргэж зовх цагтаа гуниж явнаа. Жам торвоогоос харин нуугдах газар ирж явсангүй. Жавар салхинаас бусдыг нөмрлөх сэтгэлтэй явж жаахан чамаагаа уйлахад нулимсыг чинь арчиж байснаас амталж явсангүй. Дарсны хадууд халамсаж хүүхний сайханд дурлаж байснаас дайсан нөхрөө ялах гэж сэтгэлийн эвдэж явсангүй. Давааны өндрийг мартаж хөлөг мөрөөн гуйдаж даамаа алсын замдаа бусдын унаанд дагцсангүй. Аар сархан зовлон зүрх тархийг идэж алдар хөндийн зовлонд бусдын үххийг үзэж амтны үрийг өрөвдөж үр цээжээ барсаар амьд явхад шанлан шиг хүнд ачаа үтсэнгүй. Арлааны эрдэнэ очир аялагдсан залуу нас минь гэдэг ийм яруу найраг байна. Тэгээд ямар ч авьяасаа үзүүллээ. Тэгээд надад одоо дахиад 5 хоногийн баян үлдээчүүд дахиад 5 хоног амьдрах 21,000-аар амьдрах ийм ерхийдөө бол үүрэг даалгавартай байгаад байдаг. Савна. За. Хамаад хамаа эрхэм хүндэд ном соёлоо дээдгч эрхэм уншигчдаа энэ арга хэмжээнд оролцож байгаа нийт зочдтой энэ өдрийн мэндийг хүргье. За манай нутгийг зориг ирсэн эрхэм сэтгүүлчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэж тэмцээнийхээ ядагч нь болоорой гэж хүсээ яриж манай номын санчдын зүгээс жижигхэн одоо сэтгэлийн бэлгээ гадууж өгье. Ой! За баярлалаа. За баярлалаа. За болоо явждаг шүү. Бэлгийн морины шүдийг үзэхгүй гэж нээж үзээд яах вэ? Гэ кермалаад тэгээд манай казах түмэн олон маань үнэхээр зочномтгой арт түмэн. Зочныгоо ирэхэд ширээний буланд өндөгч тавих зайгүйгээр эдээ ундагаа дэлгдэг ийм сайхан арт түмэн. Тэгэхээр казах түмэндээ урайх уучдаа бүгдээрэнд нь талхлаа илэрхийлье. Тэгээд номтой сайн нөхрөлөөрөө эрхэм дүүнэр минь олон сайхан найзуудтай болно шүү. Олон сайхан амьдралыг номноос уншиж болд юм шүү гэдгийг хэлэх хүсэж байна. Баярлалаа та бүхэндээ. Марайхмайд нэгийг таарда. Үрийн жолдарын бар баярлалаа таригэтнэс өнөргээ. Баярлалаа. 21 шүү. Аян зэмзээвэр. Баярлалаа. За баярлалаа. Бүч бүрстэ бурзаачлаа штэ. Бурзаач индөө би. Болж гинөө. Гансан. 100,000 яасан. Зураг авахулж болох уу? Ахын чамаас мөнгө авахгүй яах юм? Зүгээр бүгдээ гоё зураг авахул ярина. За илүү уцнаа нэ. За баярлалаа та нартай. Хэдэн дөрөвтэй болчихоо? 21,000. 40 одоо мөнгөө сайн тоолохгүй болохгүй шүү. Торгуулна шүү. 41,000. Одоо энийг одоо цаасанд боогоод өгсөн юм байна шүү дээ өөрхий. Ай 10,000 байна. Стогдог. Төрөөчийн тэр хөрх юм уу охины мөнгөөр яах юм бэ? Хөрхөд 5,000 төгрөг. Хүүхдийн мөнгө авч яах юм? Аялагхан залуу. За баярлалаа. Ямар эвгүй юм бэ энэ чи? Ой! Улаан халзан 20,000. Нэрээ. Болоод явцдаг шүү Хөрхидөө бүр хөөй бүрстэ. Хамаг керманх мөнгө шахаад өгсөн юм шүү. 100 мод явж штт. Тэстэ эвгүй юм байна хүнээс ингэж мөнгө авах чинь. За ямар ч юм имхлээд хий. Имхэлж байгаа нэг бүр тоолоох. 60, 70, 75, 76, 77, 78, 79. 80,000. Тэгээ сая нөгөө засаг дарах чинь юу яасан шүү. Тэрийг одоо бас юунд нь оруулахгүй болохгүй шүү. Тэгэхгүй бол дөрөв зөрчигдэнэ. Үлгийн сумын засаг дарга Болотбек надад 100,000 төгрөг хийсэн. Их хурлын дарга нь хай. Дарга нарыг торгоцсон юм шүү. 100,000, 150,000 хийсэн. Тэгэхээр 80,000 2 юу лээ 130,000 толчих. 150 230,000. Ганди тэгээд 230,000 болчихгүй. Тэгэхээр одоо би эндээс яах вүлээ манайхаа нэвтрүүлгийн бусдын телевиз тушаагаад шоу дуусна авчихсан шүү. За тэгвэл 21,000 тоолоод авчи. Гэхдээ надад задгаа мөнгө хэрэгтэй шүү. Ингээд 10 17 18 19 за тэгтээ тэр бутлахаас ш. Ингээд 21,000 авчи.
ингээ буцахтаа нэвтрүүлэг дуусны дараа би буцаад авна тийм ээ. Энэ чинь бас төмөн олны сэтгэлийн юм байгаа шүү наад чинь. Янзтай. Зөв газараа ирсэн байна. Баярлалаа үлгийчүүдээ. Алтан түрүү дүрмээ ягштал баримталж даалгавраа амжилттай биелүүллээ. Ерөнхийдөө маргаашийн зүйлийг одоо бэлдэж ийн гэсэн үг байхгүй. Энэ угаасаа олон цаг бас шаарддаг. Хамгийн гол нь одоо саалаа өгöd амтлагч нар маш чухал. Одоо улаан перцнээс их зүйлээд даанч байхгүй. Тийм болохоор би 50 төгрөгөөр нэг юм жижиг помидор авсан байгаа. За тэгээ энүүгээрээ энийг одоо нэг гатааж агаад нөгөө өдөр хийсэн нөгөө гамбир. Тэр гамбираараа за энийг одоо сайн нүдэх хэрэгтэй. Хүний ингээд тарих заяа. Яг ингээд булчин шиг байд юм байна л та. Тэг хэрвээ бид нар фитнест ингээд нөгөө нэг хичээлдэг бол одоо зөвхөн гар хийгээлээвэл гар нь л хөгжин штэ. Хөл хийгээдээвэл хөл хөгжин те. А тэрэн шиг одоо ном их уншдаг хүний одоо тархины хөгждөг ч юм уу. Эсвэл одоо банкнд ажилладаг хүн санхүүтэй харилцаан ч гэдэм юм уу те. Яг ингээд одоо сагсан бөмбөгийг одоо гол яаж хийх гэдэг ч юм уу. Ямар нэгэн зүйлийг дандаа хөгжүүлээд байж идэм байл та хин нэгэн хүн яг өөртөө зориулсан. А жүжигчин мэрэгчлээ хүмүүсийн хувьд хүний зан ааш характер дээр ингээд тархины болчингуудаа илүү хөгжүүлдэг юм байна. Ганцхан жүжигчд биш ер нь бүх хүнд маш олон төрлийн за 1 2 3 4 5 6 7 маш олон төрлийн зан характер байдаг гэж байгаа шүү дээ. Ямар ч хүнд чамч дээр, ахадч дээр, нададч дээр яг адилхан тоогоороо. А тэрнээс аль одоо характерыг илүү амьдрал дээр ашиглалтын те эсвэл одоо үйлчлэгээний байгууллагын хүн бол хүнтэй дандаа сайхан харилцах хэрэгтэй гэдэг тэр сайхан харилцдаг тэр харилцааны одоо инстинктээ сэргийгдсэн байт юм байна. Тэгэхээр голцоо ер нь тиймэрхүү зүйлэнд давмгаалцсан нөгөө олон булчин дотроос тэр харилцаа ингээд томорсон байна шүү дээ. Бид нар чи яг энэ тэнцүү бүгдийг ажиллуулж байгаа байхгүй юу? Одоо муу хүн, сайн хүн, ууртай хүн, характертай хүн, зөөлөн хүн, уйрам хүн гэл. Тэгээ дандаа ийм харилцааны зүйл дээр илүү тулгуурлаад ажиллаждаг болохоор ямар нэгэн зүйлийг тэр цэсвэ тайзныхан болохоор ингээл үзэгчдэд дуу хоолой болон бүх юмаа хүрхийн тулд маш ингээ гүйцэтгэлтэй хүртээмжтэй ингээд нөгөө нэг ажилдэн штт. Тийм болохоор бүх юм нь гүйцэтгэлтэй байд юм шиг байна. Баярлж байгаа нь, гомдж байгаа нь, ууралж байгаа нь одоо яа дээ одоо эм орж байгаа нь ч гэсэн те бүх юм нь л ингээл гүйцэтгэлтэй байгаа. Тэр нь болохоор өөр хүнд яг ингээд сэтгэл хөдлөл ямар ихтэй юм бэ гэл. Түүнээс хүн болгоно л сэтгэл хөдлөлтөө яг адилхан байдаг гэж байгаа байхгүй. Тэгээ алигээ илүү ашиглаад байна гэдгээс л ерөөхдөө болдсон байлээ. Эмэгтэй хүн яг ямар байх хэвээр тэр нь гэр бүлийн хувьд одоо хоол унд хийх гэдэг ч юм уу те асуулт асууж штэ. Энэ дээр бол тэр тусмаа Монгол эмэгтэй хүн бол би өөрөө нөө түрүү хэлсэн штэ үндсрийг би үзэлтэй. Тэгэхээр миний ээж имээ те яг ямар зүйлийг зөв гэж боддог байсныг бас би илүү чухалчилдаг. Тэглээч би миний өөрийн сонирхол одоо бусдын ядгийг бол би мэдгүй. Би бол өөрөө би эмэгтэй хүн учраас одоо өөрөө гэр бүлийнхээ эрүүл мэндийг хангахын тулд маш зөв зөвтэй хоол хийж тэдгэр хүмүүсийг уртудаа наслуулахын тулд надаас илүү хийж чадах хүн байхгүй гэж боддог учраас би илүү өөрөө хамгийн түрүүнд одоо аяг шанахтайгаа орооцолдог ч юм уу те. Тэглээч би өөрөө өөрийнх нь нөхрийг иймэрхүү юмтай одоо их орооцолтой бол ингэж явах байгаад харах би өөрөө зөв хувь хүн маань дургу. Эрэгтэй хүн бол одоо арай өөр зүгээр ингээ ажиллаад гой хуурилсан л ахгүй. Би миний чадах юм дэл энэ байна. Тэр хүний чадах юм чинь бас өөр байгаа шүү дээ. Тэгээ би энэс стресс авахгүй байна. Тэгэхээр энэ бол айгүй зөв л гэж боддог. Хэрэг магадгүй миний нөхөр надаас илүү гайхалтай хоол хийгээл. Тэр нь маш зөв байгаа л. Өөр хүүхдүүдийн одоо өсөл хөгжлөн юм нөлөөлөл. Тэгээд байгаа бол нөхөр хийж бас болно. Тэ? Тэгвэл ер нь бол ямар нэгэн зүйл дээр бол бид нар бол өв соёл гэдэг шиг нөгөө нэг манай Монгол бол харьцангуй одоо бас эрчүүдийг хүндэтгэх тийм үзэл суртал байдаг ш. Цайгаа чанаа цайны дээжээ хүртэл хандаа өгөх, аавдаа өгөх. Одоо нөхөр аав нь төр байхгүй байгаа бол эрэгтэй хүүхдтэй өгөх ч юм уу, эрэгтэй хүнийг дээшээгээ суулгах ч юм уу. Энд чинь нэг бодлын бид нар ингэ нэг боол юм шигээр бишээр зүгээр тэгж өөрөө хүндэтгэжиж ховдтой зүгээр кайф авч байгаа байхгүй тий. А энэ бол гэтээ сэтгэл зүгээс бол өөр шүү. Ёс заншлын хувьд энэ бол манай бол айгүй гоё өв соёл. Ийм гоё эрэгтэй эмэгтэйгээ хүндэтгэх. Тэр эрчүүд хүртэл маш гоё эмэгтэйчүүдтэй хүндэтгэлтэй ер нь ханддаг шүү дээ. Энд тэнд ингээл хөдөө хээр ингээл гараа явж ангууд ер нь хин хөдөлтөд эрэгтэйчүүд нь л хөдөлтөд үзтэй. Тэгэл хин даарж ин тэр нь л дээлээ өгөөл гаднах хувцас өмсөөл бидний чинь ингээл хүнд хүчээр юм хийлэхгүй өөрсдөө л тэр бүгдийг бас хийж идэг. Тэглээгээ бидэрт гомдолтгүй. Тэрэн шиг бид нар ингээд нэг юм иймэрхүү зүйл дээр бас адилхан гомдлохгүй ч гэдэм. Яг ингээ гоё ажиллаад гоё хоорондоо хуваарлах ёстой.
Төрөний харин миний яриад байгаа зүйлийг бол ойлгож байгаа. Сэтгэл зүйн хувьд бол яг юу хүсэж байгаа, юунд туртай байгаа ч үгүй юм уу, харилцааны асуудал дээр бол яг ижил байх хэрэгтэй. Яг иймэрхүү нэг одоо үйлдэлийн амьдралын хэв маягийн хувьд бол бие бинийгээ хүндэтгэх тэр тусмаа Монгол өв соёлын ёсоо дандаа дагж явах хэрэгтэй. Эцэгтэй тос маань хаана вэ? Хязгааргүй хэрэглэж болох эцэгтэй тостоо баярлалаа байгаа шүү. Хийх болгондоо л баярлж байгаа. Өө ихэлжлээ. Манай ерөнхий ивент тэтгэгч эцэгтэй ургамлын тос. За манай ивент тэтгэгч газар шимээ майнууз. Бас гой юмнууд байгаа болохоор. Тэгэд ер нь энэ майнуузанд маань бас нөгөө эцэгтэй тос маань орсон юм байлээ. Зэнэс нэг жоох ич. Дэн их жоох ордог гэсэн. Их үеиг юм байлээ. Одоо өөрөө амтын мэдрээд тэгээд яг хэрглэж туршиж үзээ та нарт бас цаашдаа сэтгэлээ хаалцсан. Гэтэ манайцны үнэр бүр шууд үнэрчэж штий ёо. Би урд манайцны үнэр ингэж тусна. Үнэрчэж бол үзээч хөө. За ямар ч лээс их гой харагдчихээн. За тэгээд ингээд өөрийнхөө аргаар хийсэн саалгоо дээр нь ингээд тавьчих. За энийгээ маш чангаар ахаа бооноо. Тэг маргааш нөгөө өрсөлдөгчөө дайлах юм байлээ. Тэр үеэрээ саалгоо гаргаж ирнэ. Мэдээж эрэгтэй хүн юм чи хоньны сүүлэн туртай байх. Ер нь хоньны сүүл чи хамгийн гоё тижээллэг биед хэрэгтэй. Тийм зүйл шүү дээ. Манай монголчууд дээр үе одоо өвгөд буурлууд маань дандаа хоньны сүүл өглөө алган иддэг байсан юм. Яагаад вэ гэхээр зөнөх өвчнөөс сэргийлдэг учраас. Тэгээ хоньны сүүл идэхгүй байснаас болоод одоо ингээл зөсгүү болох, ходоодны асуудалтай болох, эрт одоо бодлаал нөгөө орон гарan ой санамж болоод байгаа ч ерөөсөө сүүл дутагдсан юм шүү. Гэхдээ мэдээж бусад малын мах бол зарим бол бас ашиггүй өөхнүүд бол зөндөө байдаг. Сүүл бол хамгийн ашигтай өөх байдаг аа шүү. Гэхдээ энийг өглөөний цагаар илүү идвэл илүү зүгээр. За ингээд орой хоол руугаа орой хоолныхаа ширээ рүүгээ явцгаая. За тэгээ өдрийн энэ сайхан будаатай хуурга заавал ашиглана. Идэнэ. Герман технологиор Монголд үйлдвэрлэсэн газар шимийн энэхүү уяг майонез найрлаганда эзэгтэй ургамлын тосыг агуулсан юм шүү. Үндэсний үйлдвэрлэгчид нэгнийгээ дэмжиж хамтдаа үн цэнийг бүтээж буй энэ жишээ үнэхээр сайшаалтай. Хоньны сүүл гэдэг зүгээр нэг өөх биш. Монгол ах уй, эрүүл мэнд, ур ухааны бэлэгдэл. Од гэрэл маань алтан төрөд зориулж хоньны сүүл ашиглан Орос Украин гаралтай саалаа бэлтгэлээ. За тэгээ оройн хоолой сайхан хийчлээ. Одоо нэг 7-оос хойш манай дээдлийн ресторанд хүмүүсээс орж ирдэг. Оройн цагаар. Тэр үеэр нь гинт орол одоо авьяасаа үзүүлэл дуулна да. За тэгээд тэхээс өмнө хүч чадлаас хэлбээд оройн хоолой арай жоохон төрүүлээд идчихье гэж бодлоо. За тэгээ оройн хоолндоо өдрийн хийсэн будаатай хуурга. За тэгээ сая гомн чанаад майнуцтай тэгээд өөрийнхөө гараар одоо өөртөө ийм саалуу хийлээ. За тэгээ мэдээж манай газар шимийн лочо байгаа. Энэ болохоор ийм нөгөө сүүлээ чансан нөгөө шүлэн маш тийм амин дэмтэй болдог байхгүй юу. Ер нь гэхдээ бид нар ингээл ямар нэгэн гоминг чанаад ч юм уу, будаа чанах ч юм уу, маха чанаад голцоо ингээд нөгөө шүлийн нас нэг тийм ашигладаг шүү дээ. Тэгээ энэ дээр яг тэр юуны хоньныхаа сүүлний шүлэн дээр гомингоос давхар чансан байгаа. Тэгээд маш гоё амттай ийм соус шиг ийм шүл болчихж байгаа. Эндээ болохоор нөгөө гамбираад үрээд. За тэгээ оройныхоо хоол идё. Ерөнхий ивент тэтгэгч B family. Ерөнхий ивент тэтгэгч хоньны сүүл. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч од гэрлийн хийсэн амтлаг гом. Яа. Өшин манайц чинь би сансан байсан байх шүү дээ. Идэхгүй болохоор бас мартчихдээ юм те. Тэгдэм байж тээ. Үе ямар гоё хамттай юм бэ. Итгүү. За одоо өстө яг гол саалуугаа амсч үзнэ. Оо хайр минь ганц бурхан. Аяганда орооч тэхөө.
Асгаж цутгаад. Ер нь би яг гэртээ хоол хийж байхдаа хүүхдүүдтэйгээ адилхан жоох асгаж цутгаад тийм шүү дээ. Ингэр. Манай нөхд. Яа гурав таарсан юм бэ? Йоо яа. За энэ ерөөсөө нөгөө жинхэнэ часын энэ байна. Маамтай. Нөгөө помидорыг ч гатаагаад нөгөө энэ гамбирны үүрэг мөгтэй холиод жоохон гурил хийгээд зуураад тэрийгэ гатаагаад нүдээд тэгээ бүр ингээ хуурай нутаг болно штэ. Тэгчмөтэйг юм болчдөг юм биш үү? Энэ ч би зүгээр өөрөө дуршсан. Болчлаа ярина заа. За хоолундаа идчихлээ. Одоо бүсгүй минь идэж биш өсгөх цаг. Мөнгөний даалгавар чинь хүлээгээд байна шүү. Хоолой инэ. Жохон зүрх хидэдээс одоо эрдсээ нөхөн, коллагены нөхөн би family будаагаараа шүл хийчихсэн сайхан. Ояахын энэ ясны шүл биш үү? Үхрийн болооны шүл. Шууд энийг хоёр нэмж хийгээд амталсан гэдэг нь байна энэ. Энэ гурамчин будаа хийчих юм уу? Тэг, энээсээ хийчих. Би family-ийн будаа. Ерхий юм итгэж шүү дээ. Ерөөсө эдрийнхээ хүчээр явж штэ манайхаа. Ингээд за энэ удаад хөрх юм эцтэй маань шүл юм чи хэрэг болохгүй бах. Энэ нэг амтлагчтай хүн энийг маргашгай. Хийж идмээр юм байна. Манайхаа миний нөгөө яруу алдарт сав маань хаана уул. Шүл хийгээд идэг сав маань хажууд ингээд хайрлын тав дүүрэн мах ингээд хийгээд ахлаар ч одоо энэ өсөж байгаа хүнд ч бас гэхдээ гайгүй байна уу? Бас ч нэг үлсөө зовоод байгаа юм бас алга байна шүү. Энэ бас хамтарч ажилладаг байгууллагуудын маань юмнууд ч надад их нэмэр болж штэ. Жимэн хэсгүй штэ. Ерөөс ингээ юмаа идээд байгаа байхгүй юу? Айгүй ицлэг юмнуудаа идээд байгаа. Энд чи бас ер нь бас ч гайгүй юм шүү ер нь. Гэхдээ одоо дахиад надад чинь 6 өдөр байна гэхлээр бас цэлээсэн урт 6 өдөр байна шүү. Мөнгө төгрөг маань ч одоо хөрөгчин дотор ихтэй явах бай. Их савны ороод бас юм байна. Ер нь бол. За энийг хаан тавьчих уу? Тэр билетэн дээрээ тавьчих уу би? За баярлалаа. Энэ ажиллаж байгаа юу? За ингэ тавьчих. Ингээ буцлангууд нь будаагаа хийгээд нам. За яах бэ яах их. Тэгин тэдэргөө цааттлаа идэхгүйгээс хойш 2 хонд муу ганц өнх мах идсэн ч ялаа. Энэ ямар бол хийж байгаа юм? Тактуритан яа. Тактуритан. Би ч айгу ерөн зүгээр шоу дууссаны дараа би маш олон хоолноос өшөөг аавна гэж бодож байгаа. Цовн байна. Бууз идэнэ гэж бодож байгаа. Кат. Атоны кат. Баяул гэд ирчих кат. Нэг ч кат идэхгүй буцсан гэдэг бол өөрөө утгагүй үстэй тий. Кат идэхгүй буцсан гэдэг бол баяул гэд ирчих катсгүй байна гэдэг. За шүлмаа тэгээ бослонгууд будаагаа игээд орой бол нам болох нь дээ. Яг нь ер нь өдөр тутам ер нь хараад байхад түрүүнч бас хэлжсэн. Ер нь бол би энэ Монгол орны ирээдүйд айгүй тийм гэрэл гэгээтэй байдаг гэж айгүй итгэл найдвартай байдаг байсан хүн. Одоо бодохоор хүүхдүүдийн маань ирээдүй тааруухан шиг санагдаад идэг. Одоо төрд гарсан залуучууд буцтайгаа уусаад ерөөхдөө бол хотонд орсон чон айтайл бүгдээрээ л нэг л адилхан л уусаад байна гэж яриад байдаг. Гэхдээ бид нар залуучууд салхис эвлэж гин гэж боддог. Одоо төрд гарсан тэр баяр маач байл, одоо самбууч бай. Хинч залуучууд ерөөхдөө бол бас шанцтай л сайн үзэж гин гэж би боддог. Тэгэхээр ийм залуучууд улам их ороосоо л гэж би боддог. Гэхдээ ер нь бол зүгээр би 3 жил 5 жилийн өмнө би Монголын ирээдүйд итгэдэг байсан залуу өмнө. Гэхдээ одоо миний уран багаар унтраалаа. Өнөөдөр бид нэр нүүрсээ урагшаа гаргаж ачихта Монголын өмнөд өв болсон дархан давтагдшгүй гар хийцний бурхтаа бид нэр дийлэнд хотхаад тас харуулаад нүүрсэн дотроо давхар адилхан гаргаад байгаа. Бид нар яагаад ийм их орондоо хайргүй болцсон юм бэ? Бид нар яагаад ийм сэтгэлгүй болцсон юм бэ? Бид нар яагаад нэгэндээ сэтгэл дэвсгэй болцсон юм бэ? Сошиал орчинд нэгнийгээ дэвсчилж чадах юм, нэгнийгээ доромжилж чадах юм. Бид нар нэг л тийм сэтгэлгүй, нэгэндээ хайргүй, цөөхөлтний өжиж айгүй хайргүй болчих. Одоо бид нэр Монголын газар нутаг
Баяуулгийн аймаг баруун хязгаар Казах төмөнтэй бид нэр та нар маань энэ газар нутагт амьдраа. Шинжаанд дайн байлдаантай байгаа бол та нар маань бидэнтэй цуг амьдраа. Биднэрт хүн шиг хэрэгтэй юм алга байна гэж бид нар чинь Казахуудаа цуг амьдарч штэ. Тэгэхээр биднэрт хүн хэрэгтэй тусмаа тэр хүмүүсээ бас нэгэндээ бас хайр жоохон дэвсдэг баймаар байна. Бид чи айгу цөөхүүлэн штэ. Айгу цөөхүүлээ том газар нутагт айгу цөөхүүлээ. Бид нар айгу сэтгэлгүй болсон байл гэж харж байгаа. Залуучууд салхи сэвэлзүүлж байгаа нүн шүү. Тэгэхээр буцаад би ер нь итгэл найдвараар буцаад сэргэж байгаа шүү, сэтэрч байгаа шүү. Тэгэхээр төрд байгаа залуучууд маань ч гэсэн бас өөрийгөө төр гэж харахгүйгээр бидний өмнөөс сонгогдсон үр хүүхдүүдийнхаа төлөө хоншортой, зоригтой, жоохон шанцтай басаа л гэж би бодож байна. Одоо ордон руу ороод үзтээ төрийн ордон руу. Тэр дарга, энэ дарга гэсэн л хүмүүс байдیں۔ Яасан ч олон дарга нарын. Бидний сайхан орчныг бий болгоод сайхан имлэг бариад өгчих, зам бариад өгчих, цахилгаан станц бариад өгчих. Харин би чиний цалингийн чи үгүй. Би одоо тэдний тэр нойлын хусны төлбөрийг бид нар төлж байгаа шүү дээ. Яагаад тэднийг дарга гэж бодоод байгаа? Тэд нар чи бидний өмнөөс ажиллах ёстой ажилчид. Би бол тэгж хардаг. Нэг дарга гэж бүгс толгойд байдаг болох хэрэгтэй байна. Хоёрдугаарт бид нар жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжихгүй бол яаж Монголоор хөгжих юм? Японы хэн ацарсан юм? Японы хэн бий болгосон юм? Toyota нь бий болгосон тийм үү? Honda нь бий болгосон. Солонгосын хэн бий болгосон юм? Samsung нь бий болгосон. Тийм үү? Daewoo нь бий болгосон. Тэрийг бодлогоор дэмжиж тэр орон шиг хөгжиж штэ. Германы хэн бий болгосон юм? BMW. Тэд нар бий болгосон биз дээ. Тэгэхээр бид нар хувийн хвшлээ адлаад доош нь уламжлал ингээд доош нь чихээд их юм бол Монгол оронд ирээдүй байхгүй. Төр бизнес хийхгүй штэ. Чихж байгаа штэ. Энэ татвар байна. Хоёрдугаар бодлого хэрэгтэй байна. Яахлаараа бид нар импортоор авсан татвар зарим татварууд нь тийм өндөр байгаад идэм би. Бид нар үйлдвэрлэл хиймээр биш үү? Бид нар үйлдвэртэй болмоор байна. Үйлдвэртэй байж энэ улс орн чи хөгжихгүй юм. Зүгээр ингээд нэг юм халамжийн мөнгө тараасаар байгаад одоо ингээд иргэд чинь ирэхэд бол улхаас юм боллоо шүү дээ. Тий. Ажиллаж хийдэг хүн байгаа ч юм уу, гүү ч юм уу. Тэгээд нэг хүүхдийн мөнгө л ярьсан хүмүүс байх юм. Тэгэхээр бид нар хувийн хвшлээ аягүй сайн дэмжих хэрэгтэй. Намайг оюутан байхад манай хүмүүлэгтэй байсан бизнес удирдлагын сурдаг байсан нэг солонгос оюутан охин аман цангаад байна гэдэг байгаа мөртлөө дэлгүүр орохдоо чокопай авч идээд байгаа шүү дээ. Бид нар яагаад тийм Монгол бүтээгдэхүүнээ хэрэглэхгүй байгаа юм бэ, тий? Бид нар яагаад Монгол энэ үйлдвэрүүдэд бид нар дэмжихгүй байгаа юм бэ? Бид нар иргэнч тэр, төрөнч тэр, иргэн бол нэгнийгээ дэмжмээр байна. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжмээр байна. Гэхдээ сонголт бол таних л та. Алигаач импортын, экспортын, алигаач гэсэн хэрэглэж болох нь тэр хүний л асуудал байх. Төр нь яагаад бид нэр гайлын бодлогоор, татврын бодлогоор энэ үндэсний үйлдвэрлэлээ дэмжихгүй байгаа юм бэ? Тэгээд нэг гадуурхахаараа үндэсний үйлдвэрлэл рүүгээ ярьдаг тий. Хой хүний бодол болгон үнэтэй. Алтан түрүүгийн улс орны хөгжлийн талаарх үзэл бодлыг та сонслоо. Харин эцэст нь юу үнэн, юу чухлыг үзэгч та өөрөө шийднэ. Ерөнхий ивент тэтгэгч B Family So Tasty. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Ядаргаар тайлах. Янзтай ясны шүл. Йоо, хичээлээ гэсэн чи өсөөх юм. Golden Gobi-гийн шинэ шоколад. Амсаад үүдэлтэй. Нэр юм уу? Бэлэг чанар. Воо. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. За, миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж сансан сэтгэлийн дэвтээгээрээ сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмнэ. Газар шим. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Манай эзэгтэй туслахын
тослох эзэгтэй тос байна. Монголд үйлдвэрлэсэн үндэсний үйлдвэрлэгч компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн омега 3, 6 Е-витаминаар баялаг болохоор хүний нүүр болон нүдний эрүүл мэндийг гоё дэмжиж өгч байдаг. Транс тосгүй, генийн өөрчлөлтгүй ийм гоё бүтээгдэхүүнийг бүх эзэгтэй нартаа санал болгож байгаа шүү. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж Япон эзэгтэй нар хэрэглээд эхэлсэн байгаа шүү. Эзэгтэй таны эрүүл сонголт. Үндэсний брэнд эзэгтэй ургамлын тос. Ясны шүл амттай, шимтэй, янзтай. Аз жаргалыг хамтал Мотлоо брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмэн газар шим. Ерөнхий ивент тэтгэгч Мора хандалсан тос шин мэдрэмж гайхалтай хослол. За, өчигдөр минь хүргэе. Эрхэм хүндэд зочдоо. За манай медиана зочдлын маань ресторанд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй Баян Улгийн аймгийн эрхэм хүндэд арч түмэн та бүхэндээ энэ өчигдөр мэндийг хүргье. За өнөөдөр та нар манай халуун дотныхоо хайртай хүмүүстэйгээ нэгэн өчиг гайхалтайгаар өнгөрүүлж байгаа хаа. Та нарынхаа сайхан уулзалтанд бас тодорхой хэмжээгээр сайхан мэдрэмж төрүүлэхээр би яг одоо энд сандран барин байж зогсож байна. За тэхийн тулд би хамгийн түрүүнд өөрийгөө танилцуулах ёстой байх. За би Улгийн нутгийгаа зориод Улаанбаатар хотоос ирээд 4 хонж байгаамаа. Ямар учраас ирсэн бэ гэхээр Улаанбаатар хотын 25 дугаар телевизийн 21,000 реалити шоуны оролцогч нь би байгаамаа. Тэгээд намайг Од гэрэл гэдэг. Би Улаанбаатар хотод тайз дэлгэцийн жүжигчин мэргэжлэр ажилладаг эмэгтэй байгаамаа. Тэгээд миний өрсөлдөгч та бүхний мэдих сэтгүүлч Алтан Түрүү ах манаас оролцож байгаа. Тэгээд 21,000 шоу тэмцээний маань гол онцлог нь та 21,000-аар 10 хоногт амьдарч чадах уу гэдэг сэдвээр өрнөдөг. Тэгээд өнөөдрийн миний даалгавар болохоор бас нэг бодлын хэцүү хэрнээ бас надад ганцхан олдож байгаа боломж байгаа юм шүү. Тэр нь юу вэ гэхээр одоо өнөөдөр намайг авьяасаа үзүүлээрэй гэсэн. Үлгийгийн ард түмэнд авьяасаа үзүүл, хэрвээ чи авьяастай байж чадах юм бол хандив цуглуулад тэр мөнгөө үлдсэн хоногудаа талын зарцуулаад дуусныхын дараа шагнал болгоод талын аваарай гэж намайг тэгсэн. За ингээд намайг дэмжээрэй манайхаа. Өдөрчөөс амар байгаа шүү. Юу. Sevdan sevmağa Dalalın nirgunin Jinadan sevmağa Sen birgen koystarda Kanadan samgağa Mola gol kuştara Kusimne armağa Самажи саяга кушагым минуше Нисетветимде нем саган сабимы Гурем бир кухтем бер Кусым бер танима Нисетветимде нам саган сабимы
тебе бораша анашинжан сирим сведин свеношин дани мен насуар анинем баядга сиварим кешмиргин сиварим айкелгин Kulama kuspide Elinin bayara Esirgen jimese Samajı sayaga Kuşağım minuşe Nisiyet vetimde Nem sağan savimu Kurem bir Тигур танага азырге берере бала халма халба баладын жүреге буриса ханаша пултагу себа кусумде арнага анымде куйска Әлимин баянға Эсірген жимесе Самыжы саяға Кушағым минуше Несет ветімде Нем саған савиму Көрем бір күхтімде Bayram. Biz Қазақстанға келдік, Қазақстан. Намайг үргэлж дандаа сайн сайхан хүмүүс дарж идэг. Миний ээж хэдийгээр бурхны оронд очсон ч гэсэндээ ийм гоё хичээс баярлалаа. Та минь урлагуудаа насалж аз жаргалаа үргэлж өрөөхт бидэндээ буйнаа хайрлж энэ хорвоод жаргал бүхний дээдийг эдэлж явах халтгай ирч минь. Дараагийн дуугаа Орос улсын дуу Улитай. Песная наша, тут где мы тебя свободно дели, где пила так привал, но нам с тобою там под звоним небом, небой с тобой, там под
намайг дэмжиж сэтгэлийн хандаа өргөж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Би хараад байж байгаа. Даач нэг дуугаа олчихчих үстэй. Маш их баярлалаа. За ямар ч байсан надад ингэ сэтгэлийн хандаа өргөсөн эрхэм та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний минь өрх гэр үр хүүхдүүд нь үргэлж ад жаргалаар дүүрэн байж тал дүүрэн мал нь дүүрэн бэлчиж гэрээрээ дүүрэн үр хүүхдтэй ад жаргалтай аав ээж нь үргэлж өнөр өтгөн эрүүл сарвал урт удаан наслах болтугай. Та нарын минь ажил үрэлс үргэлж бүтэмжтэй сайхан байх болтугай. Ингээд та нарынхаа өгсөн хандиваар би одоо үлдсэн хоногудаа аз жаргалтайгаар сайхан өнгөрөх юм шиг байна. Миний сэтгэлийг ойлгож ингээд надтай хэсгэн хугацаанд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Цагийг сайхан өнгөрүүлээрэй. Та нарт амжилт хүсье. Баярлалаа. Тий, ерөнхий төчил би family-гийн бор будаа. Янзтай ясны шүл. Одоо булууны 20 цаг чансан шүл. Тэстэй хөлс өстэй сад тавих. Янзай.
байгаа шүү амар халуун юм аа. Ядарч байна. Одоо ч ядарч шүү. Үлгийн хотын засаг дарга бөгөөд захирагч хотын Үлгийн хотын захирагчаас 100,000, иргэдийн хурлын даргаас нь 50,000, 20,000, 10,000, дахиад нэг ахуйгаас 20,000, хоёрд нийлээд 230,000. Сансийн зургаар олддог мөнгө гэж хаав ах уу? Ямар ч нэг хөлс тусалж ээж зүтгэжээж л олж шít. Амархан олдог нөхдүүд байдаг л бах те. Хүмүүсийн аимсноос нь хэдэн төгрөг гарч ирдэг үлээ те. Сэфэнд хэдэн төгрөг хадгалсан байдаг үлээ те. Тэглээгээд ер нь яаж амьдрнаа те. Тийм бохир нэртэй ер нь хүн би бол тэрийг бол өмнөдөө ойлгодог. Түүнээс биш. Хожим миний хоёр хүү те. Найзуудтайгаа сууж агаад танаа аав чи хогийн хулгайч байсан юм байлээ шүү дээ. Манай аав тэгж хэлээ. Гэт миний хоёр хүүгийн найз нь миний хоёр хүү тэгж хэлвэл яах юм? Танаа аав чи авилгачин байсан юм уу? Тэнгэрээ ангаа. Танаа аав чи алтан дөрөв чинь бусдад худалдагдаг сэтгүүлч байсан юм байлээ шүү дээ. Гэт миний хоёр хүү 25 таад 30 таад найзууд нь тэгж хэлвэл яах юм? Тийм муухай нэр өвлүүлж яах юм тийм үст. Харин чиний аав чи тэнгэрээ ангаа хоншоортой сэтгүүлч байсан юм байлээ шүү дээ. Хүн амтнаас айдгүй даргын бүхс долоодгүй зөрөгтэйхэн бас ядруу хүмүүсийнхээ талд уурч явсан юм байлээ ш танаа аав чинь гэж хэлүүлэх юм уу? Камер байсарлын нөө. Бурхан гончиг сумлаа минь. Бас хүний сэтгэлийг ямарваа нэгэн зүйл харна гэдэг байдаг юм байна. За яг одоо ингээл үзэж байгаа хүмүүс бол нэг сүртэй биш ахал та. Гэхдээ над чиг ингээл 21,000-аар амьдарч байгаа хүнд бол ёо. Би тэгтээ сая сандарсандаа юу бүгдийг бас сайн тоолж чадаагүй шүү дээ. Амар их мөнгө байна юм. Гэтэ сая бол бас нэлийн тооллоо л доо. 300 бол ер нь бол гарсан шүү. Ботархаанууд дээр нь бол жоон тооцоол алцсан. Аргагүй шүү дээ. Ийм олон мөнгө чинь би одоо ёо ойрт хараагүй. Тэгээ нөгөө хоолоос хөөгөөд ёо тэг яагаад ч юм нөө энд ингээ хоолоос өгөөд ингээ ингээл ингмэр санагдал эсвэл өгмөгд ингээл байхгүй яана одоо яах бол та яаж хүлээх бол та гэж бол бүр тэгж бол бүр амар сандралтай орсон тий. Ёо тэгсэн чинь тэр нэг цагаан алчуурт ихчих гарч ирэл тэгэл би угаасаа дуус. Даалгавар амжилттай од гэрэл маань их мөнгө цуглуулж чадсан. Гэхдээ энэ бол 21,000 шоу. Цуглуулсан мөнгөнийхөө 21,000 төгрөгийг л ашиглаж болно. Бусдыг нь нэвтрүүлэг дуусны дараа буцаан олгоно. За 336,300 төгрөг цугларсан байна. Энэ их мөнгийг огтын хамаагүй явж байгаа хүнд алавтай юм шиг өгж байгаа тэр их гоё хүмүүсийн сэтгэлд үнэхээр их баярлаа. Гоё юм байна. Юу яалах тэрийг бол би мэдэхгүй шүү дээ. Ямарсан миний хувьд би өөрийгөө ялчлаа. Тэгэл болоо. Тэ. За ингээд ямар ч лсэн бүр өнөөдөр чинь бүр юм айцтай ч юм шиг аз жаргалтай ч юм шиг ийм гоё өдөр өнгөрлөө. Тэгээ одоо оройны үлгэрийн цагаа одоо хийхгүй бол бас болохгүй. За ямар ч лсэн тэгээд за усны эцэст жаргадсан биш үү хүмүүс минь. Наддаа л бол болж байна. Ерөнхий эвийн тэтгэгч эзэгтэй таны эрүүл сонголт. Ядаргаар тайлах. Янзтай ясны шүл. So tasty. So tasty. Аз жаргалыг хамтаал Мотлоо брэнд. За миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж
Сансан сэтгэлийн дэвтээгээрээ. Сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмнэ. Газар шим. Йоо, хичээлээ гэсэн чи өсөөлөх юм. Golden Globe-ийн шинжлэл амсад хөтөлтэй. Нэр юм уу? Бэлт чанар. Вау. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Globe. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Globe брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмнэ. Хөөртөн бяцхан үрсэн минь өдрийг хөвгчлөлтэй сайхан өнгөрүүлсэн биз дээ. За, оройны 1 минутын үлгэрээ сонсоод бүгдээрээ орондоо ороод сайхан амарцгаагаарай. За, өнөөдрийн үлгэрээ маань нэр Сэтгэлийн хүч. Хоёр найз элсэн цөлд явж байжээ. Олон хоног алхсан болохоор ч тэрүү туйлгүй ихээр ангаж, цангаж, ядарч, сольдчихэ. Эхний хүн бодож. За, энэ элсэн цөлийн цаана сайн сайхан үзэгдсэн төгөлдөр цэвэр ус нуур байгаа. Тэр хүртлэх найзаагаа харангадуулаад өвдгөөд зовоочихгүй юмсан да гэж бодож гин. Харин нөгөө хүн ингэж бодож гин. Энэ элсэн цөлч барагдахгүй нэ. Үлдсэн жаахан усаа яаж ганцаараа уух вэ гэд их л нуусан юмсан ч. Цааш алхах тусам нар улам илүү хүчтэй шархажээ. Сайхан сэтгэлд залуу найзаагаа үүрсээр л явлаа. Учир нь найз нь явахыг хүссэнгүй. Тэр элсэн цөл дуусахгүй, дуусаач ч цаана нь ч нуур байхгүй хэмээн үйлсээр эцэж цуцсан унжээ. Сайхан сэтгэлд залуу найзаагаа үүрсэн ч сэтгэлд нь өнөөх нуур харагцаар л цааш явлаа. Тэр найзаагаа үүрсэн ч, эс үүрсэн ч итгэл нь мохсонгүй. Үүрүүлсэн найз нь буруу харан ганцаар өнөөх нуусан усаа нууж гин. Нуугаад өөрөө хувьдаа уугаал байж. Гэсэн хэдий ч улам л их ангаж цангаад байна. Орой болж тэд түр амсгэлээ. Сайхан сэтгэлд залуу найздаа өөрийнхөө үлдсэн жаахан уснаас харамгүй өглөө. Харин найз нь энэ над шиг ус нуусан байх та гэж муу санаагаар найзаагаа харцсан гин шүү. Учир нь сайхан сэтгэлд залуугийн өглөхгүй, ядрахгүй байгаа нь тэрний сэжгийг улам л баттгаж байлаа. Шүн дунд сэрсэн ч харамж залуу найзынхаа үр төрийг ухсаар байлаа. Ганц балга хүрхтээ өгүүтэй л ус үлджээ. Өнөөхөр яаран сандран усыг балгачаад унтахаар хөвтлээ. Өглөө үүр цайхад хоёул яаран бослоо. Гэтэл харамч ирийн хөл гიშиж чадахгүй хүндүрлэж өвдсөн гин. Учир нь тэрний өөртөө нуусан усны үнрээр хатаж ганцсан цөлийн могоо хэвтэрт нь ирээд цагирлан хөвтжээ. Хортой могоо гэж харамч ир хашгирлаа. Хортой могоо байна. Бурхан минь туслаарай. Хортой могоо гараад ирлээ гэд хамгийн чанга дуугаараа хашгирч гин. Сайхан сэтгэлд залуу найзынхаа шархыг боож өөрөөд цааш алхлаа. Ёо, би үхлээ. Удаа наслахгүй нэ найзаа гэж харамчээр үглэлээ. Гэсэн ч сэтгэлдээ улам л их цухалтна. Учир нь тэр найзаагаа муухайгаар бодох тусам тэрний сайн сайхан чанарыг илүүтэй олж харах ажээ. Эцэс төгсгөлгүй мэд цөлийн зах харагдаж эхэллээ. Сайхан сэтгэлд залууд
сэтгэлийн тэнхээ байвч үнэхээр ядарчээ. Харамч ирийн би бүрч дортлоо. Учир нь тэр могоод хатгуулсан учраас хөдлөгч тэнхэлгүй байлаа. Гэтэл цөлийн захыг харсан цагаас амьдрах итгэл төрсөн харамч залуу найздаа үлдсэн усаа бүгдийг уулгалаа. Сайхан сэтгэлд залуу санаа зовон үгүй гэж толгоо сэгсрэвч найз нь тэрэнд одоо л итгэх ёстойгоо ойлгожээ. Ус ууж тамир тэнхээ орсон залуу найзыгаа үүрэн цөлөөс гарч чаджээ. Хүн сэтгэлдээ зорж байгаа итгэл үнэмшил сайн сайхан зүйлтэй бол хизээ нэгэн цагт тэрэндээ хүрч болдгийг энэхүү явдлаар харуулад үлгэр амар сайхандаа жаргажээ. Хүүхдүүдээ энэ үлгэрийг сонсоод та нарт ямар бодол төрж байна? Энийг ээж автайгаа ярилцаад сайхан амарцгаагаарай. Хүний сайхан сэтгэл бол хизээж дуустдгүй. Мууг санвал могон хорлол гэдэг үгний утгыг та нар маань ойлгосон бахаа гэж бодож байна. За ингээ бүгдээрээ сайхан амраарай, баяртай. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Оролцогчдын маань урагшлах тэмцэл, таны халуун дулаан дэмжлэгтэй хамтдаа үргэлжлэх болно. Маргаашийн өдрөө амжилттай дуусгаад эрч хүчээр дүүрэн дахин уулзахыг хүсье. Болцсон. Одоогийн гоё нүдгээд гоё түүхээр идчихмээр байгаа байхгүй. Өндөг тавьчих тавгал өгчихлээ. Тий. Алтан түрүү ахыгаа дайлах гэсэн юм аа. За ямар гоё жимс мэрс шууд үнэртэй тах юм. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. Чи зэрэг авчих л та хоёлоо туг идэл та. Тий. Шал өөр юм байна. Энэ лагаас судлаад авчих уу? Гэрээс авчирсан юм аа. Гэрээс авчирсан юм аа. Дүүн лаг хийдэн штэ өөрөө хийж зартдаг.